Дуулал 58 дугаар бүлэг. Найрлт үний удирдаачд. Буустгач аялгын зориулсан дуу. Саул хүмүүс илгээж, тэд Давидыг алахын тулд гэрийг тагнаж байх үеийн Давидын мигтаа. Бурхан минь ээ. Намайг дайснуудаас минь авраач. Миний эсрэг босогчдоос хол өндөр газарт намайг тавиач. Гэмбруу үлдэгчдээс намайг чөлөөлж, цус урсгадаг хүмүүсээс намайг авраач. Үздэггүй. Тэд миний амийг хороохоор отож байна. Хүчит хүмүүс намайг эсэргүүцэхээр цугларч байгаа бөгөөд, эзэн, энэ нь миний алдаа зөрчлийнч, нүглийнч төлөө бус. Миний буруу байхгүй атал тэд гүйн ирж миний эсрэг босдог. Надад туслахаар босож хараач. Түмэн цэргийн бурхан эзэн, Израилийн бурхан, та бүх үндэстнүүдийг шийтгэхээр босооч. Гэм буруу дотор тэрслэгч хиндэч өршөөлөн бүүзүүлээч. Тэд үдчээр эргэж ирдэг бөгөөд нохой мэт үлж хотыг тойрон явдаг. Үздэггүй. Тэд амаараан хэрхэрдэг, тэдний уруулд илд байдаг. Хэн сонсох юм бэ гэж тэд хэлдэг. Харин эзэн, та тэднийг шоолж инээдэг. Та бүх үндэстнүүдийг доогдлон тохуурхдаг. Түүний хүч чадлаас болж би тань руу харна. Учир нь бурхан бол миний бат цайз. Миний бурхан өөрийн хайр инэрлэр намайг ухтан авна. Бурхан надад дайснууд руугаан дээрээс харахыг зөвшөөрнө. Тэдний битгий хөнөөгөөч. Эстэгвэл миний хүмүүс мартна. Бидний бамбар болох эзэн, өөрийн хүч чадлаар тэднийг тарааж, тэднийг дорд болгооч. Тэдний амны нүгэл бол уруулаас гарах үгс юм. Тэднийг өөрсдийнх нь бардамнал дотор мөн хэлдэг хараал худлын төлөө бариулаач. Уур хилэнгээр сөнөөгөөч. Тэднийг үгүй болтол нь сөнөөгөөч. Бурхан Яаковын дотор дэлхийн хязгаар хүртэл захирдгийг таниулаач. Тэд үдшээр эргэж ирдэг бөгөөд нохой мэт хүлж хотыг тойрон явдаг. Тэд хоол хайн тэнүүчилж цатаагүй бол шүнжин архирдаг. Харин би таны хүч чадлын тухай дуулна. Би өглөө таны хайр инэрлийн тухай баяр хөөртөгөр дуулна. Учир нь та миний бат цайз, зовлон шаналлын өдөр миний хоргодох газар байсаар ирсэн. Хүч чадал минь ээ. Би таныг магтан дуулна. Учир нь бурхан бол миний бат цайз, надад хайр инэрл үзүүлдэг бурхан билээ.